Монгол улсын төр засгийг 44 жил үдирдсэн их үдирдэгч юм жагин цэдэн болын ирээдүйн эхнэр Анастасия Ивановна Филатова Оросын Рязань мужийн Сапожок хэмээх тосхонд 1920 оны 2 дугаар сарын 4-ний өдөр мэндэлжээ. Филатова өдөмийнхэн эртнээс Оросын нутагт ирж Рязань мужид суурсан грекийн Филакта удмас үүсэлтэй гэдэг. Түүний авга эгч Анна Филатова газар тариалангийн багаж хэрэгслийн үйлдвэрлэл эрхэлдэх тосхондоо нөлөө бүхий эрх дарахтай нэгэн байла. Тосгоныхан нь Насчаг бусдаас илүү авга эгч Аннатайгаа тун чигэх адилхан болж байгааг гайхацгааж, охины заримыг занчнар гал шиг сэргэлэн нүд дуу хоолой алхаа гисхэн хүртэл авга эгчийн санагдуулдаг байла. 1939 оны 7 дугаар сард Насча Филатова Москваг зорихтон 5 рубльтэй гарсан гэдэг. Гал халуун насны ирч хүчээр дүүрэн бүсгүй эх орны дайны хүн дэврэх жилүүдийн 1942-43 онд Плеханов нэрмжит улс ордын аж ахуйн дээд сургуульд товчлсон хөтөлбөрд орсруулцаж хөдөө аж ахуйн эдийн засагч мэрэгжил эзэмшжээ. Удлагүй зөвлөлт холбоот улсын худалдааны яамны төлөвлөгөөний эдийн засагчийн ажилд орж улмаар яамны коммунист залуучуудын байгууллагын даргын ажилд дэвшин ажилласан байна. Би тэнд нэлээд чухал хүмүүсийн игнэнд явж байлаа. Комсомолын байгууллагын дарга дэвтчин тэр цагта том хүн шүү. Яамны сайд орлог сайд нартай хамт хоолнд ордог. Хоол хүнсний тусгай карттай хүрэл байлаа. Тун удахгүй миний амьдралд ямар том өөрчлөлт болно гэдгийг ажил буцалсан тэр хөгжөнд он жилүүдэд би яахан мэдгэлээ. Чилээ заваара Насча өөрийн том ихч Анагийн гэрээр орж гардаг байла. Чехийн гудамжинд барьлах энэ хоёр давхар байшинд нэг л өдөр түүний амьдрал ирээдүй шийдгэдэх хов тавилантай байла. Учир нь ихчийнх нь хажуу өрөөнд Маршал Чөвисний зөвлөхөөр Монголд томилогдсон намын ажилтан Николай Важновын гэрвэл нүүж иржээ. Маршал Чөвисний баруун гар Монгол Ардын Хувьсгалт Мөн Ерөнхий Нарийн Бичгийн дарга Засгийн газрын дэд сайд улсын төлөвлөгөөний хурааны дарга залуухан цэдэн болтой дотн харилцаа тогтоох нь ямар чухал болохыг Важнов нарийн сай мэдж байла. Иймхүү цэдэн болын зөвлөх Юрий Брехотвор дамжуулан тэрээр цэдэн болтой бийчлэн уулздаг боллоо. Удлуугийн 5 жилийн төлөвлөгөөний шин төслийг хэлцэх нэрийдлэр Важнов цэдэн болыг 1946 оны хавар Москва руу дагуулж явжээ. Цэдэн болыг метрополь зочид буудалд байрлуулж 2 өдрийн дараа Важнов хүүгийнхээ төрсөн өдөрт цэдэн болыг үрлээ. Яг тэр өдөр Насча мөн ирж таарлаа. Ингээд баярын ширийн ярд цэдэн болыг Насчагийн хажууд суулгажээ. Найр хөгжиж хүмүүс дарагж эхлэх мөчид Важновын 7 настай хүү Юра гэв гинэт бид хоёр дээр гүйж ирээд үнсэлц гингүүд бүгд дэмжин уйхаллаа. Аргагүй байдалд ороод бослоо. Цэдэн бол сарал костюмтэй зангиата нэг их том уул шиг юм зогсож байдаг. Сайн санахгүй юм. Гэхдээ бас зүгээргүй үнсэлсэн айдсан байх та. Бянгасын 147 оны зүн Ярославскийн өртөөн дээр цэдэн бол Насча 2 Маршал Чөвисэн гүхтэн авлаа. Чамайг ашгүй нэг эхнэр авсан гэж дууллаа. Хоримын зардыг чинь би даанаа гэж цэдэн болд хэлснэ. Маршал Насча руу харлаа. Сталины дотны хүн гэгддэг тэр хүчирхэг хүн ширүүн догшин харцаар миний бодлыг унших шиг намайг цоширтлээ. Цэдэн бол руу хандах бүрдээ нүдэн гэрэлтэж элэгсэг зөөлөн болохыг нь олж хараад би сая л нэг тайвширсан юм. Янгсын 147 оны 6 дугаар сарын 12-ний өдөр Заречтех Сталиний зүслэнгийн хажууханд байрлах Маршал Чөвисний өргөөг зорин Заскийн газрын лимузинууд цовурлаа. Маршалын өргөө жинхэнэ орд хар шиг тансаг байлаа. Нэгжинсэн сүртэй хорин болж халамдсан генералууд бид хоёрт аз жаргал хүсэж үнтэй болор хундагнуудыг шалан дээр тас хийтэл хаглах бүрээд миний дотор арзах шиг болж байв. Москвад ирэх бүрээд нь маршалын бүх зарлыг зөвлөлтийн засгийн газар даадаг байж.
бидний хормигч мөн даасан байх гэж болно. Өглөө нь цэдэн бол бид хоёр ядарсан хүмүүс метрополь зочид буудалд эргэж ирж билээ. Москвагаас Улаанбаатар хүртэлх нислэгийн туршид би цонх ширтэн суулаа. Цэдэн бол дэргэд тайван нойрсож байлаа. Би ер нь хааша ямар газар очих гэж байгаа билээ гэдэг бодол намайг шаналгаж айдас төрүүлэх шиг болж байлаа. Монгол банкны барилгын 2 давхурт Цэдэн бол амьдрадаг байжээ. Тэнд нэг орос хүүхэн ирж суурьсан тухай хот даяар цуурч эхэллээ. Тун удлгүй Монголын хээр талаар залуухан намын дарга маань орос эхнэр дагуулж ирсэн гинэ. Цэдэн бол халахын сайхан бүсгүй дуучин цогцолмоотой суух гэж байтал маршал улс төрийн хүнд урлагийн хүн зохихгүй гэд болиулсан болохоор орос эхнэр авч гинэг ихчлэн өнөм өнгөхийн домог болсон ярэ Монголын ард түмний дунд дэлгэрчээ. Эхний хэдэн жилд би ганцаардлын зовлон эдэлсэн. Заримдаа бүр бүх юмыг хаяад буцмаар санагдна. Бүжиг үдшилэг дээр хинч надтай бүжиглэх байтугай дуугардагчгүй байлаа. Бүгд надаас төлөөд хачин эвгүй сэтгэгдэл төрүүлж байсан. Улсынхан ганц урдаа барьдаг залууг аваад суучихсан юм чинь аргагүй шүү дээ. Монгол хүний ёс заншлыг огт мэдэхгүй залуухан орос эмэгтэй энэ бүхэн ангид өөр ертөнцид мэд санагдж байлаа. Шулуухан үг яриаган олжхдаг орсуудтай харьцуулахад монголчууд тайван ууж ус сэтгэлтэй хүмүүс тул түүний хүндл хүүднээс шууд нүүр тулан харьцахын оронд хүлээстэй хандж байсныг Филатова хожим ойлгосон гэдэг. 1948 оны 3 дугаар сарын 10-ны өдөр Анастасия анхны хүүгээ төрүүлсэн ч хүүн 3 өдрийн дараа өөдөвлж хүний нутагт бэр бүүсэн бүсгүйд том цохилт иржээ. Энэ тухай яаж хэлэх аргаа мэдэхгүй Эдемил эмнэлгийн орон дээр мэлмэртэл уйлж гаслаж байлаа. Эр нөхөр маань сэтгэлийн там дундсан мэт цохирчээ. Би өөрийгө чангалж түүнийг тэврээд битгий өөрийгөө зовоо. Хоёулаа дахиад хүүхэдтэй болно шүү дээ гэлээ. Ямсын 149 оны намар том хүү Владислав 7 жилийн дараа утган хүү Зориг нар мэндэлж Цэдэн бол Анастасия нарын хувийн амьдрал сайн нэг аз жаргал баяр хөөрт өмбөж байлаа. Мэнгэсэн 52 оны өвөл маршалч болсон нас барсны дараа 4 сарын турш ерөнхий сайдын суудлын төлөөх тэмцэл эхэллээ. Гэвчиг Цэдэн балыг даваад гарчих хүн тэдний дунд өгөө байв. Ингэж би Монголын тэргүүн айлын эзэгтэй болсон юм. Кутузовын өргөнчлөлийн Украин зочид буудлын хажууханд байрлах Кремлийн удирдлагчдын эхнэрүүдийн ховцсыг ойж билдэг тусгай үйдлийн газарт Монголын тэргүүн хатагтай онцгой нэр хүндтэй байжээ. Филатова Европ ховцсны загвар шийдлийг оновчтой сонгох, түүнийг алтан мөнгөн эдлэл зүйлтэй чимгэлэлтэй гоёмсог хослуулах тал дээрэн загварын мэрэгжилтнүүдийг бишрүүлж чаддаг байлаа. Нэг удаагийн хөлийн авалтан дээр Францын элчин сайд та нара хэрхэн гоёмсог зөв хувцлах ухааны хатагтай Цэдэн балаас л суралцах ёстой гэж хэлсэн Кремлийн эхнэрүүдийн чихийг донслогжээ. 1961 онд үүдэнээсэн Монголын анхны 5 удаатай Улаанбаатар зочид буудлыг барих санаачилгыг Анастасия Филатова анх дэвшүүлж зөвлөлтийн шилдэг архитектор барилгын инженерүүдийг татан оролцуулсан байна. Филатова зочид буудлын хүлен авах зал ресторанны зураг төсөл дээр бичлэн ажиллаж байжээ.
Нийслэл Улаанбаатар хотын хөгжүүл хэрэнхэд хэлбэлгөө 1954 онд батлагдж, нийслэл хотын хөгжүүлэх нүсэр том бүтээн байгуулалтын ажил эхэлжээ. Энэ ажлын хүрээнд их тэнгэр, Ярамгийн замын хоорондох 100 га газарт цэцэрлэгт хүрээлэн байгуулахаар товлсон байсанд Филатова хүүхэд залуучуудын орчин үеийн парк байгуулахыг санаачилж, барилга тогтчлолтын ажлыг зохион байгуулж, бичлэн удирдах явуулснаар Монголын нийгэм соёлын амьдралд Филатова ийнхүү анх орж ирсэн түүхтэй. 1961 оны 7 сарын 10-ны өдөр хүүхэд залуучуудын парк нээлтэн хийж төр засгийн удирдагчид оролцожээ. 1971 онд Улаанбаатар хотын дарга 1972-ос 82 онд сайдын зөвлөлийн барилга эрхэлсэн орлог сайд Сонмын Лувсангом. Ардын хувьсгалын 50 жилийн он баяраар их зохиолч Даштарчин Насгдөрчийн хөшөөний дэргэд мод суулгах ажил өрнөж хотын даргын хувьд би хөшөөг тойруулан барьсан төмөр хашааг буулгасан юм. Тэгэхэд Анастасия Филатова парк дээр дахиж ирээд чи яах гэж энэ хашааг буулгасан юм бэ? Хотын эзэнгүй мал хөшөөгөр дамжин паркт орж цэцэг мод бутыг сүйтгэд байдаг учраас зориуд энд хашаа босгосон. Цэцэг мод ургуулах гэж зүтгэж байгаа олон хүмүүсийн хөдөлмөрийг та хотын дарган хувьд хүнд итгэх хамгаалах ёстой гэж ширүүхэн хэлсэн. Ингээд бид арга буюу хашааг нь буцааж басгалаа. Үүнээс хойш Филатова гуйн хүсэлтээр 1-р төрхийн засвар, хүүхдийн сүүний газар, залуу байгальчдын станц, хүүхдийн дэлгүүр, паркад нуур, усан тол, бусад олон барилга барих асуудлаар бид байнга уулзаж ярилцдаг болсон. Нийслэл хотуудын гамшиг тарсан 1966 оны үеийн уршгаар Ярмагт нүүжэдсэн гэр хороолын 30,000 оршин суугчдад хүнсний хоёр дэлгүүрээс өөр үйлчилгээний байгууллага байгаагүй. Тэнд хүүхдийн эндэгдэл улам их өссөөр байлаа. Анастасия Филатова үүнийг мэдээд засгийн газар төлөвлөгөөний комисс асуудал тавьж өөрөө бараг өдөр бүр зогсож байж богино хугацаанд Ярмагийн 120 ортой хүүхдийн эмнэлгийг ашиглалтанд оруулсан гавьяатай. Мөн зориулалтын бус цэргийн сургуулийн байранд байсан 280 ортой нийслэлийн хүүхдийн төв эмнэлгийг Анастасия Филатовагийн санаачлах шаардлагаар шинчилэн барьсан юм. Тэрээр зөвлөлт холбоот улсын хүүхдийн эмнэлгийн дэвшилтийн технологи, ариун цэвэр эмнэлгийн шаардлагад нийцсэн зураг төслийг захиалж Улаанбаатар хотын барилгын трестэд барьж ашиглалтанд оруулсан түүхтэй. Түүнчлэн Хөвжин Бүжгийн сургуулийн барилгын дотроосон нурж хичээл сургуулийн нөхцөл маш муу байгааг Анастасия Филатова Төвхөрөөний улс төрийн төвчөний гишүүдийг урьж эргүүлээд үнэн байдлын газар дээр нь үзүүлж шийдвэр гаргуулан сургуулийн барилгыг өргөдгөх, шинчлэх хичээлийн тасалгаа бүрийг дуу тусгаарлагчтай болгох Хөвжмийн зэмсгээр хангахтлаар бүх үйл ажиллагааг бичлэн зохион байгуулж гүйцэтгэсэн. Зөвлөлт холбоот улсын төрийн тэргүүн Леонид Ильич Брежнев Дэлхийн их гүрний удирдагчийн хувьд Монголд элегтэй нэгэн байлаа. Брежневийн бэлгэлсэн 3-4-р хороолол Монголын үйлдвэрчний эвлүүдийн соёлын төв ордон, шинжлэх ухаан соёлын төв ордон, нийслэл хотын чимэг болон үлджээ. Брежнев энэ их үйл хэргийн эзэн болж түүхэнд бичигдсэн ч түүнийг Монголын ард түмэнд ийхүү харамгүй тусалсан үйл хэрэг чиглүүлсэн хүн бол чухамдан Монголын төрийн тэргүүний их нэр Анастасия Цэдэнбал Филатова байжээ. Мянгасын 171 онд Монголд айлчилсан зөвлөлт холбоот улсын сайдрын зөвлөлийн дарга Алексей Касиган Москвад эргэж ирэнгүүтэй Леонид Брежневт Цэдэнболын эхнэр Монголын нийгмийн үйл хэрэгт идэвхтэй оролцож эрэх дархан дэмдэж байна гэж мэдээсэн Брежнев тун удалгүй Цэдэнболтай Москвад уулзахтан уламжилжээ. Цэдэнбол хариуд нь би эхнэрийн хамгаалах гэж улайрч байгаа юм бишээ. Анастасия Ивановна манай хүүхэд багачуудын төлөө маш их үйл хэрэг бүтээж заримдаан албаны хүмүүстэй зөрчилдөх тал бий. Зөрчилдсөн хүмүүс нь залхуу хойрыг боловсрол чадах муутай хүмүүс байдгийг анхааралдан авах хэрэгтэй. Цайлган хүн болохоорон дутагдлын хүнд шулуухан хилчгдэг эренгийн замтай хүн л дээ. Манайх цөөхөн хүн амтай улс. Дайчин ширгүй хүмүүс их дутагдж байна. Улс орны маань хөгжил Европын социалист орнуудаас хамаагүй хоцрогдсонгүй байна.
үүн дээрэл таныг их туслахыг хүсэж байна гэж Брежневт шулуухан хэлсэн гэдэг. Леонид Ильич Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Форд Владивостокт уулзсаныхаа дараа бүгд найрамдах Монгол Ард Улсыг тунхаглалсны 50 жилийн ойн баяраар 1974 оны 11 сард Монголд 2 дахь удаага ирсэн юм. Эр хүний хувьд Брежнев ер нь их халамжтай нэгэн байсан шүү. Намайг Рязаны хүүхэн гээд уулзах бүртээ надад Есенины шүлгүүдээс уншдаг байсан гэж боддоо. Энэ таатай боломжийг яаж зөв тийш нь эргүүлэхгүй байх вэ? Их тэнгэрт зочдыг хүлээж аваад Брежневт өөрийнх нь байрлах өрөөг зааж өгөхөөр 2 давхарлуу дагуулж гарлаа. Ширээний ард суугаад айдуухан яриа эхлүүлээд. Леонид Ильич та Монголын ард түмэнд ямар бэлэгтэй ирсэн бэлээ? Гэж намайг асуухад бүхэл бүтэн хороолол барьж өгнө. Гэхдээ хүүхэд залуучууд бол бидний ирээдүй. Тэд хэрхэн соёлжиж боловсрохоос улсын өнөө ба ирээдүйн хөгжил шийдэгдэнэ. Гэтэл та харалтаа өнөөдөр Монголд хитгэн цэцэрлэг сургуулиас өөр юу ч алга байна. Тэдний соёл боловсрол оюун санааг дэлхийн хөгжил дэвшилтэд нийцүүлэн төлөвшүүлэхэд Монголын эдийн засгийн хүч чадал хөрөлцөхгүй байна. Сэдэн бол чадхаараа л зүтгэж байна. Би ч түнд нэмэр болох гэж энд тэндгүй салбалзаж ааш муутай давруу зэрэг элдвээр л дуудулж явна. Гэвч би иймэрхүү юмд буугаад өгчихдэг нэгэн биш л дээ. Та намайг мэднэ. Би Монголын ард түмний төлөө, цэдэн балын төлөө эм барс шиг л тэмцэнэ. Орос хүн гэдгээр нь Кремль намайг яаж ч дарамтлах чадахгүй шүү. Та ч хүртэл намайг Анастасия бүх юмд оролцоод арай дэндлээ химээн албаны хүмүүс хошуу хөргөж байна гэж дээрхэн хэлсэн байна. Гэтэл үнэн дүр зураг бол тийм биш юм аа. Цэдэн бол төр улсаа удирдан. Харин би түүнд төшиг тулгуур болж Монголд нэг ч гисэн юм бүтээж хямсан гэж л зүтгэж байна. Намайг муулан л биз. Би эмзэглэхгүй. Гагцгүй миний үйлс бүтээл Монголын ард түмэнд л үлдэх нь чухал юм. Та намайг биш. Цэдэн балыг Монгол улсыг хамгаалах хэрэгтэй. Тиймээс би танаас юу хүсэж байна гэхлээр энэ баяр дүүл явдал дээр баяр нэмж зөвлөлтийн зүгээс Монголын залуучуудад зориулсан 2 ордныг бэлэг болгож байгааг зарлбал мөн сайхан санаа. Танаас өөр хэн ийм сайхан дурсамжийг түүхэнд үлдээх билээ дээ. Гэтэл Брежнев чи дэндүү их юм хүсэж байна шүү. За одоо яах вэ? Утас хаана байна? Гэт босоод явлаа. Брежнев тэр дорн суслахтаа ярьж миний сандлыг зөвшөөрүүлсэн юм. Нэг цагийн дараа улс төрийн төвчөний хурал дээр орж ирэхдээ Леонид Ильич ингэрээ алгадаж надад та нарт өгөх бас нэг юм биш үү гэж жуумлцаж байсан гэдэг. Тэрээр зөвлөлтийн зүгээс Монголд хоримын ордон, залуу техникчдийн ордон гэж бэлэглэж байгааг зарлаж Монголын засгийн газрын гишүүдийг алмаруулсан. Дараа нь Брежневтэй хамт ирсэн нөхдийн нэг нь надад хандаж Настя чи зөвлөлтийн ард түмэнд их үнэтэй тусч байна шүү гэдэг байв. Ийхүү Монголын үр хөөхтүүд ихчүүдийн сайн сайхны төлөө 10 гаруй жил тууштай зүтгэсэн их хөдөлмөрийн үр дүнд 1972 оны босгон дээр Филатова ганц төрийн тэргүүнийх нэрийн ховд ус нийгмийн зүтгэлтний ховд Монголын нийгэм соёлын амьдралд өөрийн зүй ёсны байр суурин эзэлсэн байлаа. Түүний үндэстэн байгуулсан хүүхдийн телефонд нь Ази Тэвдэн анхны хүүхдийн төлөөх сайн дурын байгуулга болсон юм. Монгол Ардын Хувьсгалт Минтур Улс Айдрын зөвлөлөөс 1973 оны 10 дугаар сарын 25-ны өдөр хүүхдийн төлөө фондод хөрөнгө хөрөмтлүүлэх талаар гарсан санаачилгыг дэмжих тухай тогтоол батлагдж хүүхдийн төлөө фондын үйл ажиллагаа жигдэрч улс нийтийн хамарсан өргөн далайстай бүтээн байгуулалтын үйл хэрэг болсон түүхтэй. Хүүхдийн төлөө фондод хөрөнгө босгохын төлөө улс даяараа хөдлөж хагас бүтэн сайн амралтын өдрүүдээр ажиллаж
Хүүхдийн төлөө фондын хөрөнгөөр барьсан анхны 140 хүүхдийн цэцрэлэг нийслэлийн Сүхбаатар дүүрэгт нээгдсэн тэр өдрөөс хойш Монгол улсын 18 аймаг Улаанбаатар, Дархан хотуудад нийтдээ 60 гаруй цэцрэлэг ясэл барьсны дараа залуу техникчдийн ордон, гэрлэх ёслын ордон, хүүхдийн ордон, залуучуудын ордон, усан бассейн, хүүхдийн сүүний үйлдвэр, хүүхдийн төв эмнэлэг, өнчин хүүхдийн асрамжийн газар, туяа ресторан, хүүхдийн театр зэрэг соёл боловсрол, эрүүл мэндийн цогц барилгуудыг 1972-84 оны хооронд барьж байгуулсан билээ. Монголын хүүхэд багчуудын төлөө их үйл бүтээсний хариу түүнд 1978 онд төрийн соёрхол хүртээжээ. Создан детский фонд нашей республики. Руководит работой Центральной комиссии детского фонда заслуженный деятель культуры, лауреат государственной премии МНР Цыганбал Филатов. Монголд ирж байсан аюулаас хамгаалах албаны хүмүүстэй Бэрия загж хэлэхдээ "Чи болсон сэдэн бол хоёртоо ууж байж ярихгүй бол юу ч олж долоохгүй шүү" гэж байсан гэдэг. Нэг өдөр аюулаас хамгаалах байгууллагын зөвлөх Литвинов надад нууцаар хэлэхдээ "Миний өмнө ажиллаж байсан Пастухов надад сэдэн балын дэргэд өргөлж архтаа явж бай. Боломж гарвал уулгаж бай" гэж загсан гэдэг байна шүү. Би дэлбэрэх шахлаа. Үүнээс хойш ийм зүйлтэй хатуу тэмцэж эхэлсэн юм. Монголын аюулаас хамгаалах байгууллагын генералууд зөвлөлтөөс ирж ажиллаж байсан албаны хүмүүс, гадаадын дипломатууд, хамтран зүтгэгчид нар нь хүртэл даргаыг уруу татдагтаа туллаа. Би бүр цөхрөнгө алдаж нэг өдөр тесэрч улс төрийн төвчөний хэдэн хүмүүсийг хамт байхад нь "Та нар сэдэн балыг атсан шалаанд оруулж байна" гэж арилж гарлаа. Моломж онцроо хараад "Чи сэдэн балын суудлын дээр суух гэж түүнийг архичин мэтэр энд тэндгүй худал хов зөөж явдаг биш билүү? Та нарын дунд сэдэн балтай энд үзэх хүн нэгч байхгүй. Тэр бол дэндүү том хүн. Харин та нар хэн юм бэ?" гэж бие барь чадалгүй давшиллаа. Дараа нь тайвшираад "Арайч дэндүүлчихүү дээ" гэж бодлоо. Маргааш нь самбуугай намайг дуудаж байна. "Чиний хэлдэг зүгөө. Гэхдээ тийм аргаар биш" гэж анхаарууллаа. Монголын төр нийгмийн нэрсүтгэлтэн ардын хурлын тэргүүлэгчдийн дарга Жамсрангийн самбуу Цэдэн бол Филатова хоёрын хувьд Ахмад хүний нөмөр нөөлөг төшиг тулгуур нь байжээ. Тэмээ самбуугаа Цэдэн бол Филатова хоёрын хиндиж хэлхүүгээ нийн үгүй хилдэг цөөн хүний нэг нь байла. Филатовагийн хувьд самбуугаа хүндлэх, түүнээс имиж, гэрэгдэн бие зүй зөкстэй авч явахыг ямагт хичээдэг байла. Нэг ёсны түүний сайлган давилуун агийг дарж жолоогийн татдаг ганц хүн нь тэр сагт самбуугаа байжээ. Би аавын хамталын захирангүй орилоо чанга дуудаж чанарыг илүү дуурайсан нь миний алдаа. Сэдэн балыг хамгаалах гэж түүний эрүүл мэндийн төлөө, мөн хүүхдийн төлөө фондын ажил хэрэгний төлөө олон чудаа сайд нартаа ширүүхэн харьцаж байсан. Энэ буруу ч гэсэн ажил хурдан явдаг байсан юм. Монголчуудын нэг том дутагдал бол альва зүйлийг цагт нь хийж дуусгахгүй. Өргөлж маргааш, маргааш гэж хойш нь тавьдаг нь намайг заримдаа галзуурулдаг байсан. Монголын хүүхдүүд өөрийн архитект байх ёстой гэж шийдээд Баянголын хөндөд байгалийн үзэгсэлэнт газрыг сонгож тэндээ хүүхдийн төлөө фондын хөрөнгөөр найрамдал зусан байгуулах ажлыг эхлүүлсэн.
зөвлөлтөөс хамгийн тэргүүний архитектор барилгын мэрэгжилтнүүдийг уржирүүллээ. Нүсэр том барилга байгууламж учраас хаяа хүндрэлүүлсэн. Тэр болгонд бид сухалдаж, асаж, намжиж, янз бүрэл болж явсан да. Ямар ч хэлсэн зорилгодоо хүрсэн. 1978 оны 7 сарын 19-нд олон улсын хүүхдийн найрамдал зуслан нэгдсэн тэр өдөр миний амьдралын хамгийн баяртай цаг мөч байлаа. Нээлтийн баяр ёслол дуусч машинта суухынхаа өмнө би дээш харж Монголын хөх тэнгэрийг ширтээд нүдэ аниад нэг сайхан гүн амсгаа авч зорилгоо биелүүлсэндээ сэтгэл хангалуун саял нэг тайвширх шиг болсон юм. Филатовагийн үйлгэргийн охман лай болсон олон улсын найрамдал зусланд Сумогийн их авраг Давгдоржийн санаачилгаар Анастасия Филатовагийн хөшөөг 2006 онд босгожээ. Анх нэгдсэн үеэсээ өдгөө хүртэл олон улсын хүүхдийн найрамдал төвд нийтдээ 7,350,000 хүүхэд амарч 2013 онд найрамдал зуслан 35 жилийнхэн ойн баяраа тэмдэглэжээ. Төвөсөн олон улсын сонгодог үеийн уралдаан дааны шагналтан бүгд наримт Монгол Ард Улсын гавийн жигчин оюун Ардын жигчин Гамбаа. Анастасия Багдад балетийн бүжигчин болох хүсэлт хөдөлгөдөж бүжгэн жижигийн бэлтгэлд явж байсан гэдэг. Тэрээр Монголын урлаг соёлыг зүй ёсоор нь хөгжүүлэх тал дээр их анхаарал тавьдаг байлаа. Монголын болон Ахад Улс Социалист Орнуудын соёлын өдрүүдийг харилцан зохион байгуулах ажлыг Филатова 1971 оноос эхлэн санаачилж, манай урлаг соёлыг гадаадд өргөн далайстай сурталчлах үйлэрийг ийхүү ихэлсэн бөгөөд их өдөр даач, чулууны өдрөдсөн найрал хөгжмөдөр манай алдарт дуучид, загд сүрэн, нор банзад бүрг дөржнөр анх удаа их театрын талснаа дуулсан түүхтэй. Монголын соёл урлагийн хөгжил дэвшил дөрүүлсэн их хов нэмрийн нүнлэн 1976 онд Анастасия Филатовад соёлын гавьяас зүтгэлтэнд цол хүртээжээ. Би Монголын соёл урлагт ухаангүй дурлсан юм. Занвар зэрэг дарийнхын цутгмлууд бол ганц Монголын төдийгүй дэлхийн урлаг соёлын дээж юм. Занвар зэрэг бол Монголын Микеланджело гэж би үздэг. Нэг өдөр зураач Чүлтэм надад Монголын сүм хэд Бурхдын зээхт намлын цуглуулгаар үзүүлсэн юм. Үнэхээр гайхамшиг. Би түүнд үзэсгэлэн гаргах хэрэгтэйгээд дэмжтэл зарим албаны хүмүүс хорьсон. Тэгэхлээр нь чи цэдэн балыг үрж ирүүлээд толилуулах хэрэгтэй гэсэн. Цэдэн бал үзчихээд энэ чинь манай соёлын үнэт өвшүүл ээ гэж үнэлж байсан. Тун удалгүй 1966 онд зураач Чүлтмийн 300 орчим цуглуулга дээр суурилсан Занбазрын нэрэмжит дүрслэх урлагийн музей байгуулагдаж билээ. Монголд сонгодог дуурийн урлаг үүсч хөгжөөд хагас зуунч болоогүй байхад тэдний дунд ямар гайхамшигтай дуучин байсан билээ дээ. Чайковскийн консерваторийг төгссөн загад сүрэнг би биширдэг байлаа. Горхны жирэлдсэн урсгалыг дагаад алтан гургалдай дуулах шиг тийм гоёмсог тансаг хоолойтой сопрано. Цэдэн бол бид хоёр 1964 онд Эстони алтарт баритон Георг Оцэг Монголд урьсан юм. Оц загад сүрэн нар Евгений Онегин дуурт хамт дуулсан тэр үдэш миний сэтгэлд мөнхрөн үлдсэн. Харамсалтай нь загад сүрэн бид хоёрын харилцаа 1976 оноос хойш хөндөрсөөр сүйдээ бүр ортас болсон юм. Дундуур нь урлагийн атархал орсныг би хожим ухаарсан. Харин тэр үед сайн учрыг нь ололгүй явсаар амьдрал миний хүсэл мөрөөдлийг сүйрүүлсэн юм. Хүмүүс
хүүхдийн телефонтоос гадна 1976 оноос хойш улсын дөрөвдүгийн эрдэмийн театр түүний үйл хэрэгийн нэгэн чухал талбар болон хувирч 1980 оны босгон дээр Филатоваг дотн хүрээсэн улсын дөрөвдүгийн эрдэмийн театрын цөөн хитэн хүмүүсийн бүлэг үүсжээ. Тэд Филатовагийн ирэхэд архаар далайлган Ахмад үеийн уран бүтээлчдийн чамгүй дарамтлж театраас хөөж оронд нь өөрсдөн алдар цол тэргүүлэх байр суурийг олж авсан хуншгүй явдлууд нэг бус удаа гарч ирснийг манард тэмн өдгөө сайн мэднэ. Гэтэл тухайн үед Филатова өөрөө энэ хэрэг явдлын хор уршиг буруу зүвийг дэнслэн дүгнэх боломжгүй болтол нь түүний хүрээсэн тэдгээр хүмүүс Филатовагийн оюун санаанд гүн гүнзгий нөлөөсөн байжээ. Тэд бялуурам бялдуучлахын туйл руу Филатоваг дагуулан сенсэрч явсаар эцэстэн хүн тижээвэл толгой цусна гихчээр зөвхөн Филатовагийн бус Монголын төрийн тэргүүний нэр хүндэд ноцтой нөлөөлж түүний 44 жилийн улс төрийн замналд цэг тавьсан 1984 оны 8 сартай золгожээ. Хүний хорвоо юутай гаслан тавь очиж очиж түүний хамгийн дотны хайртай Брутус Цезарийг хутгалж алжээ. Улс төр гэдэг хамгийн бохир тоглоом юм гэж Египтийн домогт хатан Клеопатра Ромын эзэн хаан Юлий Цезарийг торин хүрээлэгч дотны хүмүүстэн алуулсан мэдээг сонсоод дуу алдсан гэдэг. Юлий Цезарийн гинтийн үхлээс огт дутахгүй Сэдэн балын удаан үхлийн эмэг нээлт үйл явдал Монголын түүхэнд 1984-1991 оны хооронд өрнөж Монгол зөвлөлтийн дээд удирдлагын хамтарсан хувил данаар 1984 оны 8 дугаар сарын 13-ны өдөр Юмжагийн Сэдэн балыг албан тушаалаас нь авч хайсан шившигт үйл явдлаар эхэлжээ. Сэдэн балыг эд оргил үйдэн байх цагт Филатовад ухаангүй долгоныж барааг нь хараад сүрддэг байсан Кремлийн эмчи Евгений Чазов энэ хүү хуйвалдааны арыг дааж Цэдэн болын эрүүл мэнд эрс муудсан тул ажил хийх чадваргүй болсон химээх хуурамч дүгнэлт гарган Москвад удаан хугацаатай эмчилүүлэх хэрэгтэй гэсэн зааварыг Монгол зөвлөлтийн удирдлагад хүргэжээ. Иймхүү Цэдэн болын эмгэнэлтэ гашуун сүүлчийн 7 жил эхэлсэн түүхтэй. Икроносын удаан хугацаатай хол байж байнга санагдсан хүсгийн зовлон эрүүл мэндэд нь муугар нөлөөллөө. Таслагаандан сууж үйтгэртэй харцаар Москвагийн баргар бүрхэг тэнгэрийг ширтэн сууга хөөрхий аавын минь өрөвдөм дүр зураг нүдэнд харагдах шиг байнга л энд манай Монголынх шиг цэлмэг хөх тэнгэр ёор харагдахгүй юм гэж хэлдэгсэн хэмээн отон хүү зориг нь сүүлчийн 7 жил номлоо дурсан бичжээ. Янгсын 190 оны 4-р сард Монгол Ардын Хувьсгалт намын онц их хурал хуралдаж Жамбин Батмунхин оруулж ирсэн шүүмжиллийн дагуу Цэдэн балыг намаас нь хөөж удалгүй ерөнхийлөгч Пунсулмагийн Очирбатын 97 тооцарилгаар Юмжагийн Цэдэн бал Анастасия Филатова нарын төрийн бүх дээд чагнал цол хэрэгмүүдийн хураалаа. Би Цэдэн балаас сонин хэвлэл шуудангаар ирсэн захиа занаа бүх юмыг нь нуун орж ирсэн хүмүүст цол шагналыг нь хураасан тухай огт ярьж болохгүй хатуу анхааруулдаг байлаа. Гэтэл нэг өдөр гүр бадам орж ирээд намайг анхааруулсаар байтал бүгдийг баллаж хайсан юм.
элчин сайд гүрөвөтм. Би Ситүн болдоргад улсын баатар Хөдөлмөрийн баатар маршал цолын хураасан тухай мэдээгдэхэд дараа юу ч дууралгүй шал өөр сэдвээр яриад эхэлсэн. Дараа нь мөн намаас хөөгсөн тухайд нь хэлэхэд намайг уу? Намаас хөөсөн хэрэг үү? Аа, тэр чин тэгвэл миний нам биш байна гэж хэлээд мөн л шал өөр сэдвээр яриад эхэлсэн. Энэ үед би Цэдэн бол даргаыг гайхамшигтай сэтгэлийн тэнхээтэй хүү юм да гэж бодож байлаа гэсэн байдаг. Мянгасын 91 оны 4-р сарын 21-нд их удирдлагч юм Жагин Цэдэн бол тэнгэрт хальж, Загсан ёс орны их нутгад нь авчирч, 1991 оны 4-р сарын 29-нд Эцсийн замд нь үдлээ. Хүний хорвоод 50 жил амьдралан хамт туулсан эр нөхрөн бурхны орон дүдэж асгарсан молим сан арчиж амжаагүй байхад нь бүгд найрамдах Монгол Ард Улсын прокурорын газрын онцгой хэргийн мөрдөн байсагч нар Анастасия Ивановна Филатоваг байцаачээ. Хүүхдийн телефондыг тэргүүлэн ажиллахдаа би Монголын ард түмний эрх ашигын төлөө хүүхэд багчуудын төлөө тууштай зүтгэсэн. Миний үйлс бүтээлийн үршим Монголын хөрсөн дээрэл үлдсэн. Би хүүхдийн фондноос хизээч юу ч авч байгаагүй. Мөнгө зарцуулалттай холбоотой асуудлыг хамтран шийдвэрлэж баримт бичиг Монгол дээр бичигддэг байсан тул би гурван урлагчаа гарын үсэг зурсны дараа зурдаг байсан. Миний эр нөхөр дэндүү даруухан байсан. Түүнд 2 дахь удаа баатар цол олгох гэхэд тэр эрс эсэргүүцэж баатар хүн зөвхөн нэг л удаа байх ёстойгээ даваагүй. Мөн түүнийг маршал цол авахгүй гэж байхад нь мөн л олгосон. 2 хүн ажилгүй болж 1996 оноос Анастасия Ивановнагийн эрүүл мэндэд эрстройтж Монголоос золгож ирсэн ядмагхан тэтгэврээр амьдрахаас өөр замгүй болсон байлаа. 1999 оны хавар Томхо Владислав нь генет таалуулт өгсөж амьдрал ахуйн хүн дүрх нөхцөлд байгааг олж мэдсэн Монголын хүүхдийн байгууллагын ажилтнууд Анастасия Ивановнад мөнгөн тусламж үзүүлэх сайн дурын аян өрнүүлж хуримтлуулсан мөнгийг хүүхэд залуучуудын байгууллагын төлөөлөгчд төвшин оюун чимэг нар Москвадх герт нь ирж хүлээлгэн өгчээ. Энэ нь Монголын ард түмнээс түүнд хүргэсэн хамгийн анхны бөгөөд эцсийн чин сэтгэлийн тусламж байлаа. Баттерами, чтобы они все были баттерами. Какой еще март-то? Ну, март. 12-го. Сегодня 12 марта. 12 марта. 2001 оны 10-р сарын 21-ний өдөр тэрээр 10 жилийн өмнө эр нөхрийнх нь таалал болсон Күн Цаба гудамжны төв клиникийн эмнэлгийн яг л тэр өрөөнд мөнх усыг үзүүлжээ. Монголын эрх баригчид 1990 онд хууль бусаар хураасан соёлын гавь зүтгэлтэн төрийн соёл холбоо бусад шагналуудын амьдралын эцсийн хором хүртэл Анастасия Цэдэн бол Филатоваад эргүүлж өгөөгүй юм. Монголын хойч үе үр хүүхдүүдийн төлөө бүхий л ухамсарт амьдралаа зориулсан ачатныг зүрх шимшэртэл гомдоосон тэрхүү гутамшигт хэргийг өдгөө хүртэл засаж залруулдаггүй явж байна. Өөрийн их хөдөлмөр үйлс бүтээлээр хүртсэн Анастасия Цэдэн бол Филатовагийн соёлын гавь зүтгэлтэн төрийн соёрхол болон бусад шагналуудыг түүнд зүй ёсоор сэргэн тогтоох нь хүнлэг нэрэнгүй шударга нийгмийг байгуулж байгаа манай ард түмний хүсэл зорилгодоор нийцсэн том үйл хэрэг болох ёстой. Хомс хорууга будаж
хучирсан хувцаа голдог ямбатан би байгаагүй. Цэдэн балыг хүрээлж Монгол улсын сэргэн мандалтын төлөө зүтгсэн хүмүүстэй мөр зэрэгцэн хөдөлмөрлөж туйлын хоцрогдлоос дэлхийд нэр нүртэй орчин үеийн улс болгох түүхэн их үл хэрэгт өөрийн багч болов хувь нэмрийг оруулсандаа би өөрийгөө их хувьтай хүн гэж боддог. Төрийн тэргүүний ихнэр хүн зөвхөн сайхан харагдах биш. Эр нөхрийнхөө үйл хэрэгт чадхын хэрээр туслаж чадахгүй бол хүнд бэрх ажилд нь бэрхшээл нэмэлгүй шиг ар гэрийг нь аятайхан аваад явчихдаг байх ёстой. Маршал Чо болснаас Цэдэн балын өвлөж авсан Монгол улсын хувь заяа, зөвлөлт хятадын геополитикийн бодлого, тэдний удирдагчдынх нь Монголд хэрхэн хандхаас шууд хамаарч байсан эгзэгтэй цаг үе байсан юм. Монголыг нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн болгож, тусгаар тогтнолыг нь дэлхийд бадлагаажуулахын төлөө Цэдэн бол улайран тэмцсээр зорьсондоо хүрсэн. Монголын эдийн засаг аж үйлдвэрийг хөгжүүлэхийн тулд зөвлөл холбоот улсыг түшхээс өөр зам байгаагүй юм. Үүний ачаар Монгол улс танигдшгүй болтлоо цэцгэлэн хөгжиж, мөхлийн ирмэгдэр байсан Монгол үндэстэн эрүүл сарвал дэлхийд гайхагдсан соёл боловсралтай хүүхэд залуучуудын орон болж, нүүдэлчин малчны хүү анхудаа сансарт нисэн энэ бүх ололт амжилт нь Цэдэн балын нөр их хөдөлмөрийн ач хавья. Эрэлхэг зэрэгт Монголын ард түмний их бүтээн байгуулалтын үр шим. 1984-91 оны хоорондох 7 жилийн турш зөвлөлтийн аюулаас хамгаалах байгууллагын хараандор Цэдэн бал Москвагийн чигтэй байрны 4 хананы дунд хашигдж, их орныхоо хөх тэнгэр цэнгэг агаарыг үгүйлэн битгэрсээр мөнх бусыг үзүүлсэн. Энэ хугацаанд Монголын эрх баригчид түүнийг яллаж, намын гишүүнчлэл алдар цолыг нь цоцлож, шүүх прокурорын хүмүүс ирж нэг бус удаа байцаасан. Та нар байцах биш, Цэдэн балын өмнө сөхөрч түүнээс уучлалт гуйх ёстой. Цэдэн бал танаа улс үндэснийг аварсан хүн гэж би тэд нарт шуудхан хэлсэн. Тэд Цэдэн балд гэмт хэрэгтэн нэр тохон Монгол давчирч улсын шүүхэд өгч яллах үйл ажиллагаагаа бэлтгэж байсан юм. Эх нэрийнхээ хамт буудуулсан Румыны Чаушеску, шоронд нас барсан Германы Хонекер нартай адил тийм эмгэнэлтэй шившигт хэрэг Монголын түүхэнд гарахд ганц хуруу дутуу байсан цаг үе. Улсын баатар маршал зэрэг цолуудыг нь хураасныг Цэдэн бал мэдээд сүйд болоогүй. Энгертэй наадаг одон тэмдгээс илүү их орон, ард түмэн, улсын тусгаар тогтнол Цэдэн балд хамгаас илүү үнэтэй байсан. Үүний төлөө Цэдэн бал 44 жил бүх хүчээ дайчлан зүтгэсэн. Эрүүл мэндэнд туйлдсан 1990-91 оны хооронд Цэдэн бал би их орондоо очиж өхмээр байна. Элчин сайдын яамнаас миний паспортыг одоо аваад ир гэж ам тэмцэн галзуурах шахтаг болсон. Монголын эрх баригчид түүнийг нутагт нь авчирч нэр хүндтэйгээр үдхийг хүсээгүй. Тэд нүд сохор, чих дүлийн мэт хамгийн хүншгүй муухай аашилсан юм. Миний 44 жил ханилсан эр нөхөр Юмжагийн Цэдэн бал бол хэлсэн үг, хийсэн үйл хэрэгтээ эзэн болдог төлөв даруй хүнлэг эндрэнгүй жинхэнэ Монгол эр хүн байсан. Ийм агуу хүний эхнэр болж үр хүүхдийг нь төрүүлж хамтдаа насыг илээн гэдэг бол эмэгтэй хүний жаргалын дээд. Цэдэн бол ард түмэн их орондоо гомдоогүй, харин тэнгэрээс харж хамгаалж байгаа гэж би итгэдэг. Түүх гэдэг үнэнхүү агуу юм. Гагцхүү Монголын түүхэнд Чингис хаан, Цэдэн бал хоёр хамгийн агуу удирдагчид болж мөнхөрсөн. Анастасия Ивановна Цэдэн бал Филатова. 2001
Нигон. Гэртэйг 1947 оны халуун зунаар зориг шулуудан Азийн Монголыг зорж цэдэн балын эхнэр болж ирсэн тэр нарийнхан туранхай орос бүсгүй өөрийн мохошгүй эр зориг дайчин шаргуу хөдөлмөр тэмцэлээр 20-р зууны Монгол улсыг соёлжуулан гэгэрүүлж хүүхэд багачуудад буян үйлдсэн өнмөнхийн гавья байгууллаа зогсохгүй Монгол улсын их түүхэнд алдар нэрэн тамглаад буцажээ.